Сэрэн төврийн түн баярын зохиол Ял. Нохой гаслам халуу. Хавтгай чулуу үүрэн хадан дээрээс хөл алдан амчхгүй төлөө бочин шүрмсөн чинэртэл чангалан цөмцөгнөж яваа хоригдвол. Толгой дээр нь гал үрдэж байна уу гэмээр нар шарж, эгээл цогн дээр гишгэж байгаа мэт улайдсан чулуу хөлийнх нь улнаас төөнө. Төмөнх нь овоосон туранхай горцгор хүзүүн дээр яаж тогтдгийм гэмээр үсийг нь гөлийтлэх уссан зантхар том толгой нь заацсаран салчих шахан ангалцсан. Халуун салхинаас өөр юм залгилаагүй хоолой аман аргана. Дээрээс шарахнаар доороос төөнх халуунаас цус нь хөөрч нүд нь улангассан бүхнийх гэлтэй улаанаар эргэлдэнэ. Үүрч явсан чулууга хадан дээр тавиад өрөөсөн гараараа түнхэн дарж нуруугаа тэнийлэх чан аяддав. Наа ширжүү хуйгийн бараг харангууд хувцсны оронцэг болсон алгирийн цамцан дээрээ том хавтгай чулууга үүрэн тэнхээгээрэн зүтгэлээ. Хөлн чулуун чалбарч эрхи хуруун нят цохогтон хумсан нүүж хөхөртчээ. 19 нас. Ердөө хэдхэн сарын өмнө ээжийн чансан хоньны тарган махтай хоолыг олигтойхан айлын нохооч тууж шинжлэхгүй гिचгээд гарч байснаа санав. Өлсөж цангах гэдэг чи туйлгүй. Ядаж ажлын харыг нь булааж авсан нэг хулгар гутлаа харамллаа гэж тавхтай шар будаагийн тохоогоор нь явж асгасныг хэлэх үү. Тэгэхэд хорхийн хашаан тах галдгооны байшингийн ард мүлжүүртэй яс тос дааварлан хамгийн газраа хүрнтүүлж улам ов хөдөлгөнө. Түүнийг авах эрх хоригдлт байхгүй. Харин нөгөө мө охин гөлөг өөрийг нь харах юм бол хоёр яс зуугаад ирэх болов уу гэж гордно. Өлсөгч бас гайгүй. Цангах анхын цаана харангадах гэдэг ганц зүг ойрхон байх шиг. Хоёрт мати гівч булгаруудын гарт няслуулахаас өөр ашиггүй. Ялаан даалгүй мажичих бол хоригдлын хох, шоронгийн хүнд өршөөл байхгүй. Энэ өдрийн ялаа арайхийн барж, хүч тамирын сүлдсэн сүг шиг амтан, хураалттай модны сүудэрт зүүтгэн ирж суутал, нөгөө гөлөг мүлжүүртэй яс зуун шаргунсаар айсан. Энэ үед л хоригдлын сэтгэлд ээж нь халуун савтай сүутэй цай чансан мах аваад ирж байгаа мэт бодогдож, нүдэнд нь өөрийн эрхгүй нулимс цээлгэн. Хоригдлын хавиргыг авч ухаан зулгагүй зулгаахад нохоо түүний хөлийг дээрлэн хэвтэн. Хоригдл сарын өмнө яг л өнөөдрийг шиг энд сууж байтал энэ гөлөг яс мэрч байхыг үзээд энэ гөлөг надаас лацтай юм. Хүний хоолны шавхраг өөрийн эрхээр идээд тэгэхэд би амь зохох ганц тавг адууны шүлттэй шар будаагаас ч амсах эрхгүй гэж гомдлон сууж билээ. Хоригдл гөлөг гөлөг зөх зөх гэж дуудахад шар гөлөг шарвагнан зусар нүдээр хялм хялм харам мөлхөж айжвхан ойрцсан. За наашир гөлөг гөлөг гэхтэн өмнө нь итгэл муутайхан дөхөж иржээ. Аргач үгүй биз. Хүн болгон түүнийг ад үздэг хой. Харин хоригдл залуу анх удаал түүнийг эрхлүүлж зөөлөн гараар толгойг нь илжээ. Түүнээс хойш энэ залууг харангуут гөлөг сүүлийн шаргануулан эрхэлдэг болсон аж. Таарлцсан амтанд хөөгцсөөр шоронгийн хашаа бараацсан золбон гөлөг ямар л олигтой хувь заяатай байх билээ дээ. Хөөгтүүд хүртэл гөлөг гөлөг гэж дуудаж авчираад гидсийг нь дээш харуулна дөрвөн хөлийг нь гин уж харснаа охин гэдгийн мэдэнгүүтээ шилэн дээрээс нь бацан хойш шидэн. Хөөрхий гөлөг гаслан гинэн очдог билээ. Ертөнцид амтан болж төрснийг нь мэдэрч хайрладаг ганц хийг нь бусад олон гөлгнийн хамт айлын амбар доороос мод төмрөөр гуд чулам балбаж хөөснөөс хойш хөөрхий тэр тэднээсээ төөрөлдөж золгүй тавлингийнхаа төөргийг дагжээ.
хүний зөөлөн алга яг л ихэнх бүлээн нойтон хэлээрэн долоох мэт таатай байснаас нохоон гөлөгт энэ хоригдл хүний дээд мэт бодогдсон биз. Намайг хинч хүн гэж харддаггүй. Энэ шоронд намайг анх хүн гэж тоосон нь нохоон гөлөг чи. Би их өлсөж байна. Чи надад мүлжүртэй ясаа өгч гэж хоригдл амандаа буутна. Газраас ялаа шавсан хавиргыг авч шороогийн арилгын зулгааснаа нэхэн саналаа. Гөлөг минь, би эрх чөлөөтэй танхил дураар явсан. Ээж минь надад аль өнгөтэй өддөг өгдөгсөн. Чи яг л миний ээж шиг юм аа. Би ялахгүй хэрэгээс л үнэнтэй хэрэгт орж байна гэдгээ ч мтээгүй гэж санаа алдав. Гэтэл хоёуг "Оо Ялтан, чи тэнд юугаа хийгээд байгаа юм? Байранд оч" гэж хөөхөд дуртай дургүй босов. Байрлуугаа үлгэн салган гэлдрэхэд гөлөг хөлд нь орооцолт нь дагна. Дөнгөж босог алхангууд л хулгар. "Хүмүүс зүйлээд өгнө. Чамайг нүдний чин өнгийг яг над нохоо шиг чин болгоод өгнө. Бос, суу. Бос, суу" гэж хөлийнхэн ширмсийг таттал сониалгаж тамллаа. Хойлдон ойчхад тэнхээ ортлоо үүнийг долоо химээ хогшроо наалдсан гутлынхаа уулыг нүүрэнд нь толгов. Ялтан аргаш ухрах гэтэл "Дэвсчихэн шүү" гэж зандран хашгирлаа. Тэр оройгоо ертөө үхий ингэж амьд явхаар үхий галц зурх галц зурхасан өмнө гээд нарийнхан төмөр утсыг хашааны шонгоос уян хүний нүд хариулан байж үзүндэн углах гэтэл хүл дорн зөөлхөн юм гинэ. Хоригдл зочин дав хийч төмөр утсаа шидтэл өнөөг гөлөг. "Тэнгэр чи хүрээд ирвэ. Би өхмөөр вэ. Чи яах гэж ирвэ" гэснэ. Гөлөгний хүзүгээр тэрэн цорхиртал уйллаа. Гөлөг түүний хацар даган асарх нулимсыг долоон аргад хаян олж ятгах мэт гин гаслаж эрхлэв. Гэр орон ээжигэн санаж тэнгэрийн хаяа гөлөрч зогсоод хуйгийн дуудхыг мэдлгүй зузаан гуян жадлуулж өвчнөд шаналхад гөлөг шарахыг нь толоож эдгэжээ. "Миний хайртай ганцхан, чи намайг харангадж өгөхөөс олон удаа аварсан. Миний амиа хорлож өгөхөөс ч бас аварлаа. Гайхвай, би эндээс гарахдаа л нэг гарна. Би хонзонгоо авна" гэж хэнийг ч юм үзэн ядаж хорсолтой хэлээ. "Чамаг эндээс аваад явна. Дэлгүүрээс тарган хоньны гуй авчигн. Чи идээгүүгэн итэж үзнэ. Чи бид хоёр хоёулаа эрх чөлөөтэй болно. Чамаг ээжтэй хэлнэ. Таны оронд намайг асарч хайрлаж байсан ганц амтан" гэж хэлнэ. "Ээж минь, миний өмнөөс үхэхээс ч боцохгүй хүн. Чамаг яг л над шиг эрхлүүл" гэж амлан амлан гуйлаа. Жилийн дараа гэхэд мөнөөх хоригдл ямар ч атуга тавхтаа хоолон асгуулж ажлын хараа дээрэмдүүлэхгүйгээр догширн шоромшжээ. Зарим цагт ялан гарахгүй унжчих чадна. Шинээр ирсэн хоригдлуудыг дэглэж өөрийн урддийн доромжллын хариг авч бахаа ханган. Зузаан гуй гарын булчингаа гүйхэн жадлуулчихсан ч тоож гинжхэн болж нэг ёсны улгар шинжиндээ орчээ. Мөнх гөлөг том нохой болсон ч эзнийхээ өмнө яс зууж ирдэг хэвээрээ. Хэдийгээр эзэн нохотогоо хоол булаацалтхан болсон ч өөрт нь долгоно идэх хоолн өмнө нь асгаж зусартах нь нэг л таатай санагдна. Нэг шин хураалттай түлээний завсар нохой гинэн гаслаж хонсны хойно очиж харвал нүдэн анаастай арваад гөлөг гаргачихжээ. Хоригдлд өгч очивол гिचээ муухай харан архирлаа. "Надаас харамлаж байна уу?" гिचгээд эргэхтэй "Надаас л дээр юм. Хиндж хэрэггүй муу золбон гөлөг хүртэл өөрийн идэлх хайрлах харамлах юмтай болчихсон байна шүү дээ"
гэж өөрийн ирэхгүй атархан бодлоо. Түүнээс хойш нөгөө нохоо хоригдлыг төдийлөн анхаархан болжээ. Нэг удаа амандаа хоол өмөхөд хажуугаар нь өнгөрөхдөө зүгтэн алдаж хялм хялм хийсээр гөлгнүүд рүүгэн шогшв. Хоригдл нохойг хорсолтой наргүй харж улаан сурв гөлгнүүдээс нь дор үзэж байх шив гэж үгэлснэ. Модон доогор шургахт нь сүүлнээс нь базан гаргав. Аманд хоолыг нь асгуулах гэж саваагаар балбутал ганц ч удаа ган гэж дуугарсангүй. Өгсөн бяцртал зөгөхөд өөрийн ирэхгүй дуу алдан гасалж хоолоо насглаа. Гэлээч өөрийг нь хүлээж бие биенээ тэмтчин долоож буй өлөн зэлэн гөлгнүүдэн өх хоолны шахрууга ахин өмхөх гэтэл шороотой зуурм дайж гэнэ. Шархантай шаналсан хөөрхийн нохой гингэн гаслан үүдэн хоймрын чиний газрыг гулсан гулсан туулсаар өдн анаастай гөлгнүүд дээрэн очиход өнөөдөл нь хідэн талаас нь шаван цус холилдсан сүү туслах бүхий ухаангүй зулгаалаа. Хоригдл. Одоо эндээс хөөж явуулна да чамайг гээд саваага барин ойртож ирэхэд нохой гөлгөө харамлан архирав. Хүүгээрөө надаас харамлан гинэ. Би хүн байна мэдвүү? Би нохой биш хүн гээд гөлгнүүдийн нэг нэгээр нь өлгөн авч шидэв. Нүдэн нэгэгүй нялх амтд ганц ганцхан ган гэдэл дуугаа хураацгаа. Охин нохой гаслан таяа архирэн сүүлчийн ганц гүлгэ амандаа зуун цааш зүтгэхэд шархан дээр нь цохов. Амнаасаа алдсан гүлгийн шилэн дээрээс нь чарлуулан базаж цаа чи хар гэд өөрөө дүүжлэж үхэх гэж байсан нөгөө шонгийнхан төмөр утаснаас хүзүүгээр нь өлгөв. Жингэр сүүлчийн хүчээ шавхан зүтгээд хоригдлын араас архирхан ухсхийж арга хонгоноос нь өм таслаад эргэж үхэтхийн өмлөө. Хоригдл ёо химэн орилоод үхэж буй нохоон дээрээс эрүүл хөлөөр нь дэвслээ. Гэтэл ялтан гэж хуйгийн дуудах сонсогдов. Түүний хүмүүж хугацаа дуусч эргчлөөд хүний ертөнцийн зүйлгээ гэдэх шийд иржээ. Зохиолыг бичсэн Цэрэн тулгын Түм баяр, зохиолыг уншсан Ойтгийн Батсүү.